Замын хөдөлгөөний аюулгүй байдлын тухай хуулиар тээврийн эрсдлийн албан татвар төлөөгүй техникийн хэлтийн үүсдэгт автомашины онцлуулаагүй жолооч тооц гарах хэмжээг чангатгажээ. Улсын бүртгэлд бүртгэлгүй онцлогоонд хамрагдаг автомашиныг 9-р сараас эхэлж 96 мянган төгрөгөөр торгох журамлах зэргээр хариуцлага тооцсон юм. Одоогийн байдлаар 351,474 тээврийн эрсэл улсын хэмжээнд үзлэг онцлогоонд хамрагдаад байна. Автоэрийн үндэсний төвөөс гаргасан тооцоогоор энэ жил 500 гаруй мянган тээврийн эрсэл үзлэгт хамрагдах ёстой юм. Автоэрийн тухай хуулийн 17-2 заасан байдаг. Техникийн хяналтын үзлэгийн гэрчлэгийн заасан хугацаанд техникийн хяналтынхаа үзлэг онцлогоонд хамрагдахгүй бол тухайн автоэрийн хэрэгслийг замын хөдөлгөөнд оролцохыг хориглоно гэсэн заалт байдаг. За 2015 оны 9 сарын 1-ний өдрөөс эхэлж мөрдөгдөж байгаа замын хөдөлгөөний аюулгүй байдлын шинжилсэн хуулиар за тухайн хуулийн за би та бүхэнд бас яг заалтыг уншиж өгье. 30-р зүйлд улсын бүртгэлд хамрагдаагүй техникийн хяналтын үзлэгт ороогүй тээврийн хэрэгсэл жолоодох юм бол за иргэнийг хөдөлмөрийн үйлсээ доод хэмжээний 50% буюу 96 мянган төгрөгөөр торгох юм шин харилцаа үйлчилж эхлэх гэж байна. Бүрэн бус тээврийн эрсэлтэд хөдөлгөөнд оролцсны улмаас зам тээврийн осол буурах байгааг замын цэдийн газраас анхаарууллаа. Улсын хэмжээнд нийт 348 хүний амнаас өгөрсөн ийм зам тээврийн ослыг гарсан байгаа юм. Үүний одоо 264 нь буюу 75.8% нь орон нутгийн замд үлдгдсэн байгаа юм. За энэ юу гэсэн үг вэ гэхээр орон нутгийн замд бол тэврийн хэрэгслийн жолооч нар бүрэн бус тэврийн хэрэгслэлтэй хөдөлгөөнд оролцох дөрмээр тавигдсан шаардлагуудыг биелүүлэхгүй өөрөөр хэлбэл согтуугаар буюу хамгаалалт бүс хэрэглэхгүйгээр замын хөдөлгөөнд оролцсон ийм нөхцөл байдлуудаас болж үзлэг онцлогоод хамрагдах ёстой нийт тээврийн хэрэгслийн 35 орчим хувийн онцлогоонд ороогүй байна. Тиймээс автомашиныг улсын бүртгэлд бүртгэдэг болон техникийн онцлогоонд хамруулдаг төвүүдийг уртсгсан цагаар ажиллуулахар болжээ.